өргөн сумшиг энэ цасар сүлжилсэн тэг штүүрэн өдрийн мэндийг тавхиндээ өргөн дэвшүүл мэнчилж байгаа та хөлийн баяртай байна. Монгол улсын ерөнхий сайдын санаачилгаар илүүдэлжингүй эвтэж Монгол энэхүү аян арга хэмжээнд сүмэн хайрхамчууд идэвхтэй сайн уралцаж өнөөдөр нийтдээ 47,000 50,000 орчим одоо иргэд маань энэхүү арга хэмжээнд хамрагдаж оролцсон би чин сэтгэлээсээ талархаж байгаа энэ хэлэх нь зүг баха. Энэ олон сайхан хүмүүсийг оролцуулах ажлыг Сонгон Хайрхан дүүргийн Биен Тамир спортын хороо зохион байгууллаа. Хийсэн ажлынхаа үр дүнг тайлгахаар хүрэлцэн ирсэн та бүхнээр бахархаж байна.